Та хэд юу хийж байна? За би бууз. Нэ. Бууз хийсэн юм уу? Үгүй. Би бууз гэсэн чинь бууз. Нэг удаа түмэн дээр суусан. Бага амьтанд унтаа. Сая та хоёрыг хайцсан чинь. Хайгаад. Алдар маш. Өөрөө явчих юм. Арабын элсэн цөлд. Дубай элсэн цөлд явж байна. Дубай элсэн цөлд бид хоёр ингээд 30 өдөр ямар ч ус мус уухгүй, тэмээ мэмээ байхгүй. Тэмээ байхгүй. Шудлаа яриад байна. Тийм. За. Яа. Тасарсан. За одоо цаашдын аялал хаа хүрэх вэ? Аа, харанга. Харанга цэнхэр халуун харшаа маршаа орох уу? За тэгээ. За. Өнөөдөр би таны гайд хийх хүн байна. Тогоон Төмөр хаан Өгөөдэй хааны үеийн од. За, бид нар Тунгаа найзындаа ирсэн байна даа. Бүгдээрээ хорхог идээд. Бүгдээрээ гоё гоё юм идцгээе гэлээ чинь. Наашаа бичлэгэнд анхаарах нэг хүн байна уу? <laughs> Хоолндоо бүгдээрээ. Бүгдээрээ өөрсдөө дагаа суусан. Хай. За, сэтгэгдлээ хуваалцах хүн байна уу надад? Миний бичлэгэн дээр. Хоол бол янз гоё амттай байна даа. Хэвээ дайлуулж гисэн. Борцтой цэвэн идсэн, борцтой банштай цай идсэн, одоо хорхог идэж гин яа. Жинхэнээс гоё гоё юм идэж гин да. Аав нь яаж миний дандаа гэж буцаа сонсч. Одоо гоё вино уугаад, вино уух нь вино уугаад, тэр гол нэг юм байна, тэрийг уух хүмүүс нь уугаад. Би гол хүн байхгүй. Ингээд энд Тамирын гол урсгал ёстой янзын гоё байна. Янзын гоё байгальтай. Яг яваа болохоос. Одоо Германд очиод энэ бичлэгээ үзэхээр айгүй гоё штт. Бүгдийг нь ингээл бичээд явах хэрэгтэй юм байна гэж ойлгоод байгаа штт. Тэгвэл дараа нь үзэхэд ёстой гоё. За, аль хүрч явна та хэд. Харангаан Булган сум орж явна. За. Янзын сайхан юм аа. Адилхан тайван шүү. Амар шаа. Барьж Шинийхэн байна. Аймар ядарч байгаа тий. Зураг авах. Яг гэрийн зураг юм. Тэгээ манай. Нааш оройд орттой арай. Бичлэгэн дээр ороод. Яа. Ахан дүү унсан юм уу? Хурдан морь унсан юм уу? Унадаг. Аа, сайн байна. Тэр айраг зөвхөн унсан. Тэр барьж байгаа юм. Барьж байгаа юм биз дээ. Янзлаа гэж бодсон. Харин муухай дуу юм. Айгу түгшүүртэй. За, машин барихад бэлэн үү? Биш ээ наа. Олрог яалаа. Олрог яалаа. Аа, тийм ээ, sorry. Одоо өөдөөс хувцас гаргаад бичиж байгаа. Өчигдөр тэгээд. За, ямар хүмүүс вэ? Наман зоё маань уу? За, энэ хүний нэрийг хэн гэдэг вэ? Наран Соломон. Юу наран? Аа. Энэ юу гэдэг даваа вэ? Яа, энэ ч одоо юу гэдэг? Ар хавьд айлууд байдаг юм шиг байна. Өвтөр мал байна. Царай утсан сони. Ном уншаа явж байгаа. За, гоё хоол хийж байна. Хараа. Хаашаа. Хооц авс ороод ир сүүлийн нэг гид гэж бичлэг. Яагаад тийм вэ? Энд бичлэг дээр хооц авс ороод ир. Таны устайгаа хооц авс. За нааш хоёлааш. Угаач хийх. Чи би. За за аав нарын хоол. Муухай бол аавын. Энэ юу гэдэг нуур вэ? Гол вэ? Тамирын гол мөн үү? Чулуутай. Чулуутай гол. Орчуулагчтай яримааргүй. Ямар гол вэ? За, аялал сайхан уу ахан дүү? Гоё байна. Анх удаагаа явж байна. Яаж бүгдээрээ ярьдаггүй. Үгүй. Аа. Ах чинь олон удаа явсан байлгүй дээ. Хоорондоо яваа. Аа, явсан явсан. Одоо 10 дахь удаагаа явж байна. А, энэ ч одоо харшаанд 3 дахь шилдээ ирж шээ. Аа, за. Тэгэхээр энэгээр чинь 3 дахь л ямарч явж байгаа. Энэ танай нутаг уу? А, бага байхдаа л ирж байсан. Аа. Манай ээж нь нутаг. Аа, за. Манай ээж чинь Чулуутын хүн баг. Аа, за. Энэ Чулуут гэдэг сум уу? А, энэ өндөр улааны нутаг. Аа, за. Одоо энэ ийшээ ингээд Чулуут болчихж байгаа. Аа, за. За, энд юу хийж байна хүмүүс? Хөлөө хариуц. Энэ хүүхдийн хөл нь аймар болсон биш. Тийм байна, сайрцсан байна уу? Тий. Аа, тийм. Талаа тайлахгүй яваад байсан чинь хичээл хийсэн гэнэ. Ийм хөөрхөн хөл нь шүү дээ уг нь бол. За хий. Хий. Ивэ. За одоо арчиж. Арчаад явах хөл нь цангаад. Миний чиний Герман цагуугаараа гол боллоо одоо гал. Хөнгөө тогоож хоол. Май гарахгүй юу? Нутагтаа Германд очиад тэр нэг ийм хоол Эмээ. Эмээ хоол Хоол байхгүй За, Чулуутын гол, Чулуутын хавцал Архангай аймгийн. Finish. Шууд авчиж очиж шээ. За, аялал сайхан уу хүмүүсээ? Аа, сайхан байсан. За, юу гэдэг газар вэ? Чулуутай хавцал гэдэг газар байна. Аа. Ямар аймаг? Галдал дэлбэрсэн газар гэсэн үү? Яаж яах нөгөө Дэлхий. Байж дүлий. Галдал дэлбэрсэн газар. Чин дэлхий. Энэ сайн мэдээ. За. Их л халуун юунд байсан юм байна да. Би ингээд доор. Ийм гоё байгаль байт юм уу? Баяртай. Халуун хүмүүс тэгээд. Хүмүүс биш. Тэр ямар Аа тийм мод ийшээ зогсоо. За гуйлаа илүү авах. За тийм. Ичээ доош хараад. Царайлаг юм чи камерны ус хардаг. Аханд наашаа удаарай. Сургуульд ордог харж. Уг нь өвгөдөн сайхан. Яа, Чулуутын хавцал дээр ирсэн хүмүүс байна да энд.Ээс тогтчих. За энэ шараахан эмээтэйгээ явж байгаа юм а да. Яа. Та нар ингээ инээгээд байгаа юм чинь яаж вэ? Та хоёр хэд дахь удаагаа ирж байна энд? 6 7 ирж байгаа. Аа за. Наманаа хэд дахь удаа ирж байгаа? Бараг л 10 мар орсон. 10 марав. Оо за. Би чи аав ээж хоёртой хамт нэг ирнэ, аав ээж хоёр гүүгээр хамаатнуудаа дагаад их зугаалдаг байсан. Аа за. Оо янзан гоё газар байд юм биш үү? Шиг биш, би бар. Раю. Бар яаж дуугардээ? Хэлгүй болчихсон. Хэлгүй. Хэлгүй болчихсон. Хөөе бараа дуугараарай. Нарсан юу? Гутлаа өмсдөг байж тээ тэ арай. Харин ч би хэлсэн шүү дээ. Нааша харж байгаа. Тэр хараад ийж байгаа. Үндсэн үндэсний нэр нь гэж байна. Тэр ухсан шороо наана байгаа. Шорооны доор. Яа. Саяны энийг ухсан гэж байна шүү дээ. Сонсож байна уу? Гүж гарч ирсэн шүү дээ би гэж. За бүх юу болж байна? Бүх юу болж байна? Долоогийн даваа юу? Тунсаа. Тунсноо. Үзүүр төрөө юу? Одоо шүгэн төрөө болж байна. Аа за. Бүх юу болж ирсэн чинь тунсаа. Бал юм уу? Луу юм уу? Гараад шууд дуугаас. Хм? Динозавр юм уу? Босож байгаад хэлнэ те. Үгүй бодож байгаад хэлнэ те. Юу гэж дуугардаг билээ? Мяу гэдэг юм уу? Камер харах юм бол шууд чимээгүй болох юм байна дөө. За шүлээрэй. Яа. За юу гэдэг нутаг вэ энэ чи? Цахир гэдэг газар байна. Аа, Цахирыг хүндэд үү? Цахирын гол юм байна. Аа хоол хийж байна. Эштэй тэмгч. Оройн хоол хийж. Дээл гар дээр байж байгаа. За хүүхнүүд хоолоо хийгээд. Одоо хүүхнүүдийн тоонд сайн орох юм уу? Орохгүй яа би чинь ногоон ногоон арьсаа яваад. Миний харин ямар хоол хийж байгаа? Аа за. Та хоёр ороо зогсож байна уу? Бүгд ажил хийж байна даа. Тэ. Аа харин тэ би л ганцаар ажил хийхгүй байна даа. Чи л ганцаараа. Сайхан дээж юм. Ой, ямар ажилсаг хүмүүс вэ? За шөлдөө хоол хийх гэж байна. Өө, за. Бууз хийхээр махаа татаж байна. Тэр л лаг сураад байгаа юм биш. Ярьж шал ойлгохгүй яаж юм. За өглөө бууз хийнэ. Өө за. Nice. Цөөн байгаа тийм бууз хийж. Аа машин урд байгаа. Урд хаалга онгойлгонгуут болоод. За аргалын гал дээр хоол хийж байна. Чи. Болоод байна уу? За одоо дээш. За яриагаа үргэлжлүүлээрэй. Өөр өөрийгөөрөө гаргадаг юм шиг байна. Энэ сайхан баялгаа гаргачихгүй тий. Мод тарьж том мод хийж байгаа. Сайн хоол ид. За янз янзын гурил дээр шүлэдэж байна даа. Янз янз ойлгохоор Холихоор бүр гоё шүү дээ. Энээс олж ийж таа. Жохон тусаж. Хоол ямар байна? Аа. Гоё байна. Гоё гоё. Давстай байна уу? Давсгүй байна уу? Чам руу харсан байж камер. Гоё гоё яриа гоё байна. Гоё байна. Яли хоол амттай. Наманагийн хоол нь ямар байна? Яг таарч байна уу? Яг таарч байна. За. Саяны хоол ямар байна? Хоол идэхгүй юм уу? Одоо амсаагүй л. Тэртэй харин гээд Би бодож сууж байна. Хоёр жигтэнгээс гэрт нь хариулж өгөөч гэж мөөсөө одоо нэг байна. Цэцэрлэгтээ явах юмсан. Цэцэрлэгтээ явъя гэдэг.